За сайн байцгаана уу? Манай шууд эфир маань эхэлж байна. Дараа 7 хоног. За дараа 7 хоног бүр 2 дахь өдөр 10 цагаас яг энэ асуулт ба хариулт дээр нэвтрүүлэг маань эхэлнэ. Та нар асуултанд бид нар асуултаа өгнө. Тэгээд та нар хариулах хэрэгтэй бас шагнал хүлээж байгаа. За та нар та нар 9529898 дугаар талбараа 9529898 зөвөр мессежээр шуушмаа. Одоо шууд талбараа 9529898 дугаарлаа залгаад би та нарт асуулт тавих болно. Тэгээд та нар асуултандаа зөв хариулаад алдсан болоорой. За. Тэгээд та бүхэн залгаараа. Тэгээд та нар янз бүрийн явуулж болно. Одоо би та нарт одоохондоо түр сонсогчтойгоо залгаж байгаа хоорондоо нэг дуу тавья. Намуухан нэг дуу тавья гэж бодож байна. Ерэн та хорис найр найм. Тавтайли ерэн та хорис найр найм дугаар ансыгны хариулт хэлээд тэгээд та нар амттан болох боломжтой. Зөвхөн 6 дэ. За зөвхөн манай англитгүй өөр англиш байж бас олно. Өөрсдийнхөө нэрээ хэлээд ангиа хэлээд тэгээд өөрсдийнхөө нэгж ажих боломжтой даа. Нэгж гэн мөнгөө андуурж гэн. Ерэн тавэрэс на ерэнэ. Ерэн тавэрэс на ерэнэ.
авах юм асуулт. За, эхний маань асуулт бол Альберт Эйнштейн ямар улсын иргэн байж байсан бэ? Энэ эхний асуулт шүү. За, давтаа хэлээ. Альберт Эйнштейн ямар иргэн байсан бэ? За, та нар 9529 дугаарт залгаад хэлээрэй. Open Gangnam Style. Gangnam Style. 낮에는 따사로운 인간적인 여자, 커피 한 잔에 여유를 아는 품격 있는 여자, 밤이 오면 심장이 뜨거워지는 여자, 그런 반전 있는 여자. 선호해 커피 식기도 전에 원샷 때리는 선호해
강남 스타일. 강남 스타일. 옵, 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 옵. 오빤 강남 스타일. 강남 스타일. 옵, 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 옵. 오빤 강남 스타일.지만 웬만한 노출보다 야한 여자 그런 감각적인 여자 나는 선호해 점잖아 보이지만 놀 때 노는 선호해 내가 되면 완전 미쳐버리는 선호해 근육보다 사상이 울퉁불퉁한 선호해 오빤 강남 스타일 강남 스타일 오, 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 오. 오빤 강남 스타일 강남 스타일 오, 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 오. 오빤 강남 스타일 오빤 강남 스타일 오빤 강남 스타일 асуулт сууя.
Одоо гизгэн ногоон гидсэн цагаан тэр юу вэ? Гидсэн ногоон гидсэн цагаан. Гидсэн ногоон гидсэн цагаан. Гидсэн ногоон гидсэн цагаан. А? Эслэг аа. Цэцэг биш ээ. Би ихний үсгийн нэлтээ за эсээр эхэлсэн. Би оогоор төгссөн. Аа. Эсээр эхлээд оогоор төгссөн. Нэг ногооны төрлийн юм байгаа да. Ногооны төрлийн юм байгаа. Гарга. Са. Са. Сонсохгүй нь соо гэдэг соо гэдэг ихний хоёр үсэн соо. Сэнгэн. За за баяртай. Асуултанд хариулах уу? За юу юм? Юу чи над руу залгаад тэгээд асуултанд хариулаад нэрч очих юм. Ха? Something inside this heart.